Өглөөний мэнд өглөө төлбөртэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн ажил сургуулийн матер болон эхлэж байна. За, эмэгтэйчүүдэд зориулсан энэхүү өдрийн ажил сургуулийн матер болонд за, завгүй ээжүүд, эмэгтэйчүүд, бүсгүйчүүдийн төлөөлөл болгон за, Биг Зэрэгчагийн тунглаг гэх бүсгүйг урьж оролцуулж байгаа. Тэгэхээр бидэнтэй хамтдаа байж ажил сургуулийн матер болон шимтэн үзээрэй. Авирлах хүлээж авсанд баярлалаа. Өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэнд гэсэн өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Тэгэхээр манай өглөө хөтөлбөрийг үзэж суугаа ажилсаг Улаанбаатар булангийн үзэгчдэд та өөрийгөө товчхон танилцуулаач. Хоёлаа танилцуулаад яриагаа эхлэе гэж бодсон. Баярлалаа. Миний нэрийг Биг Зэрэгчагийн Тунглаг гэдэг. За, би ерөнхийдөө хоббигоороо ажиллаад, за мөн тэгээд хоббигоо ер нь хөгжүүлээд, туртаа зүйлээ хийгээд л энэ дээр явж байна. Магадгүй таны оо сошиалын найзууд ч гэдэм үү те таныг мэддэг бүсгүйчүүд бол мэдж байгаа хаа маш олон завгүй оо хөдөлмөрч бүсгүйчүүдийн төлөөлөл олгож бид ажилсаг Улаанбаатар болонда таныг урьсан гэдгийг бас онцлон хэлхэн зүйтэй баг. Тэгээд та яг өөрийн эрхэлдэг оо ажил тийм ээ бизнесийн хамтлаар тавчхан мэдээлэл өгөөч, яг ямар чиглэлээр ажил хийж амьдарч байна да. Баярлалаа. А ер нь бол би одоо яг үндсэн ажил бол Төмөн Торог компанид гүйцэтгэх захирал хийдэг. За тэн дээр би бол Төмөн Торог компани манай бас ер нь ойдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. За мөн одоо хоббигоор бол йогийн багш, өглөөдөө йогийн багш хийдэг. За тэгээд миний хамгийн одоо дуртай зүйл бол одоо гар урлал буюу зүү ороо хатгамал. За тэгээд ер нь бас мундаг багшийн шав болсноороо бас ойдл хийх, дээл ойх. Тэ энэ бүгдийг одоо хоббигоороо хийгээд явж байна. Бид нар яг нэвтрүүлгийнхаа болонд урих зочноо нэлээд судалтгал да. Тэгээд таныг урихын өмнө би таны Facebook нүүр хуудасаар зочиллоо. Тэгээд маш их одоо ажлыг амжуулдаг юм байна. Хаанаас энэ их эрч хүчийг олж аваад байна? Хинээс ингэж их одоо эмэгтэй хүний сурах ёстой, үйл урлах ёстой тийм ээ? Маш олон бүтээлч чанарыг сурж авбаа гэж эхлээд асууя. Баярлалаа. Ерөнхийдөө бүтээлч чанар нь бол миний одоо өвөг дээдсээс л одоо тийм уламжилж ирсэн зүйл баг. Манай удамд бол уртаа хүмүүс байдаг юм байлээ. Тэгэхээр одоо би өөр мэрэгчлэлтэй хэдиж бас урлал руугаа илүү дурладаг, илүү үн цэнтэй гэж хүлээ тэрэндээ цаг их зарцуулдаг. За тэгэхээр манай удмын гэсэн уран хатгамлчид бүх цохрын гээд уран хатгамлчид би. Тэгэхээр тийм болохоор илүү бас тэр лугаа шимтэн ордог баг. Таныг одоо урагшлуулах хамгийн том хүч. Хүч юу? За юунаас хамгийн их урмыг авдаг вэ? Ерөнхийдөө альва зүйлийг нэг ингээд тууштай байдлаасаа гэх юм уу? Ер нь давтамж альва зүйлийг тууштай бөгөөд маш их давтамжтай хийснээр хүн чадахгүй, мэдхгүй зүйл гэж байхгүй гэдгийг би өөр дээрээ мэдэрсэн. За би 30 гараад ингээд хийдээ йог руу орсон гэсэндээ энэ нь болохоор миний тууштай, давтамжтай одоо 5 жилийн хөдөлмөр нэг ч өдөр алгасаагүй тэр тунд бол яг тэндээ өөрөө сахилах баттай бүр чеклээд явдаг байсан. Эхний 2-3 жил бол бүр яг чеклээд хэдэн минут. За энэ зүү ороо хурлал дээр бол сэтгэл санааг маш их тайвшруулдаг, гайхамшигтай хүнийг хүмүүж үлддэг, бодол санааг зэгцэлдэг. За зүү ороо хурлагаас суралцаад би энэ йог руу орсон. Одоо йог буюу бийг яаж одоо цэгцтэй бийг яаж уян алархай байлгах уу, за тэгээд тэрэн дээр илүү эрүүл мэнд талаасаа яаж эрүүл байх уу, эрүүл байхын тулд зөндөө олон шалтгаан бий, зөвхөн одоо хөдөлгөөн биш те, хөдөлгөөнөөс гадна хамгийн том юм бол сэтгэл зүй. Сэтгэл зүйгээр хүн ер нь одоо амар амгалан тайван одоо айдсгүй байж ич одоо бийг хөдөлгөдөг удирддаг. Эмэгтэй хүн тэр дундаа ээж хүний ол хийх ажил хэрэгжүүлэх зүйлс мунддаг шүү дээ. Тэгэхээр гэр орон завгүй их ажлынхаа хажуугаар бас өөртөө цаг зав гаргаж йога хийнэ гэдэг бол одоо нэлээд одоо зарчимч тийм ээ тууштай хүний
одоо зан чанар юм болов уу гэж бодож байна. Магадгүй өнгөрсөн жилүүдийн хугацаанд та хийж байгаа бүхий л одоо ажил дээрээ хичнээн шавийг төрүүлээд байна. Яг тоолог үлдээ. Мэдгүй нэг анги ер нь 10-аад хөвгттэй байдаг. Тэгээд одоо яг би яг багшлаад олж ил болж байна. Тэгэхээр би одоо яг тоо ол нөгөө байхгүй. А зүү орох дээр тэгсэн бас ерөөсөө би тоолж байгаа хүн биш үү те. Багшаа гэдэг одоо гэсэн тэгэхээр гоё эдээ те. Өглөө их эрт ихлүүлэх хичээдэг. А энэгээрээ би ер нь бол одоо зуны уйлрал буюу намраас ахгуулаад би 4 цагт босдог. 4 цагт босоод тэгээд 4 цагт босох, 6 цагт босох хоёр шат өөр мэдрэмж гэдэг байхгүй юу. 4 цагт босоход хүн хамаагүй хөнгөн босдог. А 6 цагт босоход 4 цагийнх шиг тийм мэдрэм хөнгөн биш. Гэтэ яг босно гэсэн зориг байгаа болохоор босдог. Тэгээд энэ 4 цагт босоод маш их зүйлийг амжилтдаг. 4 цагт босоод за хүүхдийнхээ яг бэлтэн, хоолон бодох хувцсаар энэ бэлтэн, за өөрөө бодоо өглөө хичээлтэй бол хичээлтэй бэлтэн, ажиллах хувцсыг бэлтэн юмнуудаа бэлтээл. Тэгэл 5 гээл гэрээсээ гараад тэгэл 6 5:30 гээл ажил дээр ирээл 6 цаг анги заадаг байхгүй юу. Тэгэхээр үндэсний дээл урлах, за гар урлал, зүү орох хоёдол тийм ээ. Тэгэхээр дээрэс нь йога, энэ гурав бол одоо цалшгүй холбоотой юм уу да гэж би ойлгож суналтаа. Яагаад гэхээр бас л үндэсний өв уламжлал тийм ээ. Монгол одоо уламжлалыг харуулсан бүхий л одоо урлаг юм уу да. Манай өв соёл үнэхээр гайхамшигтай. Ялангуяа бид нар ингээд үндэсний хувцас өмсөө суухад үнэхээр бардам, эрхэмсэг одоо байдлыг тэр хувцснаас мэдэрдэг, тийм байдалд биеийг оруулдаг тийм. А ер нь бол эмгтэй хүн нөгөө нэг ер нь бол өв соёлоо өвлөн тээгч байх хэвээр өвлөх хэвээр тэгээд өвлүүлэгч байх хэвээр тий. Тэгэхээр эмгтэй хүн гэдэг нь одоо ойж шийднэ гэдэг нь зөвхөн хүмүүс харахад ойх боловч цаанаа маш том пилсо буюу хүмүүжил явж байдаг. Хүнийг сууд сургадаг, юм төвлөр сургадаг, альва зүйлийг одоо нэг зураас байхад тэрийг яаж өөр болох уу одоо сэтгэхтэй чадварыг өгдөг. За тэгэл өнгөний мэдрэмж. За тэгээ чаашлах юм бол нөгөө дотоод тухамсар, даалт, хүч гэл ингээл юмнууд яруу зөндөө юм байгаа гэсэн. А тэрийг тэгээд шаглаа ойдл болгон дээрээ бодно. За тэгээ бодсон зүйл чи яг гараар урлагдаж яг бодсон шигэ гарах уу те. За тэр болтол давтна. Ерөөсөн миний хамгийн их том хэлдэг зөвлөлт давтамж хүн болгон чадна. Гол нь хүн болгон давтдаггүй байхгүй юу? Давтамжийг доор ойд 103-аас 103 хоног тасрахгүйгээр эсэнд одоо давтамжийг мэдээлэх хүнд тулд 103 хоног нэг ч өдөр тасрахгүйгээр нэг зүйлийг давталттайгаа хийжэж биед шингэдэг. Тэрэн шиг альва нэг зүйлийг хийхин тулд давтах хэрэгтэй. Би ерөөхдөө шавнартаа ч юм айгүй сайн давтахыг л хичээд хүн болгон чадна, тааж чадна, ингээд бүх хүмүүс чадна. Гол нь яадгүй гэвэл эхлүүлдэг, давтадгүй, яг одоо 100 хоног дээр өвөлдөг гэж юм уу тий. Сахилга батгүй тийм болохоор л одоо тэр зүйлийг. Гэтэ одоо бол зүү орох урлагийг гайхамшигтай хөгжүүлж байгаа бүсгүүчүүд маань. А харин ур гэдэг тал дээр одоо илүү анхаарал хандуулцаа. Бүр одоо дэлхийд гарахад ямар одоо юутай байна гэдгийг судалж байгаа. Төв судлаачид бүх том бүр ингээд юунууд ороод ирсэн байгаа. Зөвхөн одоо урлаад суух биш, бүр бүтээл хэлбэрээр яаж оруулах вэ? Яаж бүтээх вэ? Та өөрөө бас нэлээд хэдэн бүтээлүүд дээр бүр оролцсон байсан шүү дээ, тийм ээ. Тийм, энэ богд тааны музейд ингээд ерөнхийд болгон тийм одоо үзэсгэлэн зохион байгуулагддаг. Тэрэнд орохыг хичээдэг. Сая том эвдэд үр амтан одоо бүтээсэн тэрүүгээрээ оролцсон. Тэгээд төг судлаач, шүүмжлэгч нараар одоо сайхан үнэлгээ сонссон. Тэрнээх одоо сэтгэл өндөр дараагийн бүтээлтээ одоо бодоол тэгээд юу яагаад явж байгаа гэсэн их нөгөө судлах хэрэгтэй байдаг л да. Энд чинь юудын дээл ойход ингээд ганц хоёр цаг ойдог. Аа тэгээ гаргадаг зүү орох бол ганц хоёр сараар тогтдгүй хийсэн бүтээл ингээ жижигхэн зүйл одоо алхын чинээ зүйл бол хэдэн сарч үйж болно, хэдэн жил ч ойсон байж болно. Тэгэхээр тэд зүйл нэг жилийн өмнө ойж эхлүүлээ, 5 жилийн дараа дуусахад 5 жилийнхаа үн цэнийг хадгалсан. Тэрнээс ч илүү 100 жил одоо тэр хадгалагдаж үлдээх тий
одоо юм одоо хадгалтан дээрээ, уран дээрээ, хийцэн дээрээ, торгон дээрээ, ойсон бүх утас одоо шаглаасан дээрээ анхаарах хэрэгтэй гэж үздэг. Тэгээ одоо тэрэн дээрээ манай бүсгүйчүүд маш их анхаарлаа хандуулад одоо ойх дээрээ биш яаж уран яаж нарийн уран ойх уу гэдэг дээрээ уран шаглаан дээрээ илүү анхаарлаа хандуулж ирж байгаа гайхамшигтай. Нэг биш нэлээд хэдэн бүтээлд бас оролцсон шүү дээ. Ямар ч хамгийн сүүлд нь одоо тий тэгж оролцсон байна. Тэгээ нөгөө энэ зүйл чинь айгу удаан гардаг. Тэгээд захиалагчийн одоо захиалагч надад захиалгаа өгөөд тэгээд тэрийг зураглаачтайгаа хүм ингээд захиалагчтайгаа яриад цаа тэгээд буулгаад ингээд зөндөө хугацаа зарцуулдаг болохоор шууд бид нэр ингээд нэг бүтээл дээр шууд өөрснөө ингээд хийхээр жоохон цаг хугацаа зөндөө ол юм байдаг болохоор захиалагч ингээд бүтээл захиалгаар байдаг гэсэн үг юм уу? Эний бүтээлийг эзэдтэй болох уу? Мэдгүй тоолоогүй. Яг хаяа зарим хүмүүс бол зураг мөргийн тавихын зөвшөөрдөг үү? Бүр ахгуулахыг ч зөвшөөрдөг үү? Тэгээд ингээд одоо юмнд оролцоод нэг зургийг аваадах эсвэл авчираад ингээд юмнд оруулчаа буцаад өгье гэхээр зөвшөөрдөг хүмүүс бас байдаг. Тэгэхээр бас тэр хүний хүндэтгэх хэрэгтэй. Тэгээд би нэг тоолж байгаагүй юм. Нэг олон биш яг уу цөөхөө. Эмэгтэй хүний ер нь хамгийн сайхан чанаруудыг юу гэж боддог вэ? Хамгийн сайхан чанар бол тууштай байх. Мэдээж хөдөлмөрч. За аливаа тийм нэг нарийн мэдрэмжтэй ухаантай тийм чадвар юм болов уу? Тууштай байх. За энэ хэд хэдэн ажлуудаас гадна өөр одоо цаг завыг өөртөө зарцуулж чадчихэв үү? Юунаас хамгийн их тайвшралыг мэдэрдэг вэ? Ер нь бол байгаль гарахыг их хичээдэг. Хагас удаасаа өдөр ер нь заавал агарт. Одоо болзон болчихж байгаа болохоор бүр одоо ууландаа гарна. За тэгэл уурсгал усны чимээ сонсон. Байгальтайгаа их ойрхон байхыг хичээдэг. Би таныг нилээн одоо нийгмийн өвтөгтэйч гэдэг юм уу? Тэ урлагийн мэдрэмж өндөртэй хүн юм болоо гэж анзаараад байгаа. Бас нэг кинонд дүр юм өгүүлсэн харагдсан шүү. Баярлалаа. Ер нь бол юм хийдэг хүмүүс нөгөө өөрийнхөө зүрх сэтгэлд байгаа үгийг нөгөө хийсэн зүйлээрээ ярьж илүү чаддаг. Амаараа ингээд үг болгоо ярихта их нөгөө баг одоо ур чадвар арай баг гэсэн үг. Тэгэхээр тэр нэг тийм гоё сайхан тохиолдол болсон юм аа. Нэг single ladies дөрөвт Исэн Баатар эмэгтэй нэг болж дөрөө мөхөлсөн. Тийм баяр хүргэе тэнд. Баярлалаа. Гоё гоё зургуудыг таны Facebook хуудаснаас харчаад за нилээн одоо үнцэрхэг хүн юм уу да өв уламжлалаа дэдэлдэг тийм ээ төвөнд дэлгэрүүлэхэд нилээ ач холбогдол өгдөг үсгүй байндаал гэж ажиглаж суула. Ер нь манай өв соёл өв уламжлах зүйл бол гайхамшигтай үнцэнтэй зүйл. Тэрэн дээрээ би маш их одоо хичээж амьдэрдэг бас хичээж өөрийгөө одоо тэр зүйлд одоо зориулдаг. Аль болох өв соёлоо өвлөлөө тэгээд аваад үлдэхинсэн бусдад түгээн дэлгэрүүлж өвлүүлэхинсэн зааж сурахынсэн гэсэн хүсэл эрмэлзэл бол маш их байдаг. Тэрүүгээрээч би одоо энэ зөвлөдөө бас бусдад аль болох байгаа чинээгээрээ заагаад сургаад явж байгаа. Таны хувьд амьдралын үнц энэ аз жаргалын мэдрэмжийг одоо тодорхойлооч гэвэл юу гэж хэлэх вэ? За магадгүй эмгтэй хүнийг ямар байх ёстой ч гэдгийг тийм ээ. А өөрөөрөө дамжуулж ер нь магадгүй сошиал найзуудтай юуг үлгэрлэхийг хичээдэг вэ? Ер нь бусдтай өөрийгөө харьцуулахгүй зөвхөн өөрөө өөрийнхөө үнцнийг олохын тулд өөртөөгөө л ажиллаж, өөртөөгөө л тэмцэж, өөртөөгөө л одоо харьцах, өөрийнхөө бие дэгрэгтэнтэйгээ за миний одоо ялли югдээ зүрх ямар байна, илэг ямар байна, зүс ямар уу, баруун гар тал нь, зүүн гар тал нь, баруун хөл, зүүн хөл, миний хүзүү юу ямар уу, гар хөл ингээл чих, чихний дотор тал хүн ерөөсөө нөгөө яг том том эргэтнүүд дээр ажилладаг болохоос хөлийн уруун дээр ингээд анхаарлаа, ер нь анхаарал хаана байна, түн дээр энерги урсгал явж байгаа гэх ёгт ярьдаг аахгүй. Тэгэхээр анхаарлаа хүн шилжүүллээ, хөлнийхөө үзүр рүү шилжүүллээ. Тэгэхэд энерги тийш очиод тэр хэсгийг хүн ингээд анхаарат ажигладаг хөөе. Өө миний тэр нь тийм биш, энэ нь юм биш. Тэрнээс өөр. Тэгэхээр ингээд анхаарлаа бүр хөлийн үзүрээс ахгуулад ингээд дээш нь доош нь бүх жижиг деталлууд дээр анхаарлаа хандуулахад урсгал ингээд энерги урсгал чи өөрөө
хийж ирүүлж үл явж байгаа. Тийм ч учраас йогаар хичээлэх нь бас нөгөө зөвхөн ингээд дасгал хөдөлгөөн биш. Энэ дунд ч юм бас нөгөө антом. За тэгээд одоо нөгөө энерг тий. За авро гэл одоо тийм том том юмнууд зөндөө явж байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд өөртөө ажиллах. Би бол өөртөө маш их тэнцдэг. Бүр ингээд за энэ сарын зорилго тийм гэж хэлээд тэгтээ хүн ерөөсөө нөгөө ихээр биш. Давтамжаа алдаж болохгүй. 1 минут 2 минут зарцуулахад л хангалттай. А хүсвэл цаг ч үеж болно. А гол нь тэр өдөр 1 минутаа заавал зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр давтамж одоо өдөр болгоны давтамж маш чухал гэсэн үг. Би одоо ажилласаг Улаанбаатар булангийнхаа бүсгүйчүүдэд одоо яг биднийг үзэж суугаа бүсгүйчүүдтэй таныг ямар нэгэн зүйлийг уриаллаач гэвэл юу хэлэх вэ? А ер нь бол өв соёлоо өвлөн тээгч байгаа ч аливаа зүйлийг бүсгүйчүүд гэлтгүү залуучууд одоо бүгд тодорхой хэмжээний заавал ойдл биш. За морь унж болж байна, ном сум харуулж болж байна. Бидний өв соёл юу юм? Тэр болгоны ямар нэгэн зүйлийг өвлөөч, сураач л гэж хэлсэн. Бусад орны бүсгүйчүүдээс одоо Монгол эмэгтэйчүүдийн ялгаатай тал нь ёс жаяг өндөртэй, тийм ээ, ирэмгий зантай, одоо цэвэр их чимтгий гэж ярьдаг шүү дээ. Тийм учраас одоо бас Монгол одоо монголчуудыгаа үзэгчдийнгээ морь ундаг байгаа ч, Монголынхаа ёс заншлыг дээдэлдэг байгаа ч өвлөмжлөлаа өвлөн тээгээч гэдгийг бас ярилцлагынхаа төгсгөлд бас дахин хэлмээрэн. Тэгээд завгүйх ажлынхаа хажуугаар цаг зав гаргаж бидэнд одоо цөөхөн хугацааг зарцуулсан танд баярлалаа. Маш их баярлалаа. Альва зүйлд зоригтой, зоригтой байж за түүнийхээ төлөө тэмцэж чадвал
одоо өөрийн зорсноо хийж одоо хийж бүтээх зүйлтэй амьдралын үн цэнийг одоо бий болгох юма гэдгийг бид хоёрын ярилцлагаас үзэгч та бүхэн олсон байхаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд ажилласаг Улаанбаатар болонтай хамтдаа ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтаагаарай.